Шинүй продакшн үзүүлж байна. Манай Шинүй продакшны уран бүтээлчд бидэг хүн Солонгосын Сэвэл хотноо ажиллаж амьдарч буй монголчууд та улс тунхагласныхаа баярыг тохиолдуулан 11-р сарын 22, 23 дараагийн 7 оны бас амралтын өдрүүдэд Шинүй продакшны уран бүтээлчд бид нар Сэвэл хотод тоглох гэж байна. Тэгээ бүгдээрээ хамт манай Шинүй продакшны зурагтар ерөөсөө гарч байгаагүй интернет байхгүй. Шилдэг гэсэн сайхан номеруудаа бид бүхэн авч очих болно. Ингээд бүгдээрээ Сөөл хотноо уулзцаая. Хүрлцэж ирээрэй шинэ үе.